За, сайн байцгаана уу, дүүнэрээ. Өнөөдөр Черри ах нь Солонгост байдаг дүүтэйгээ уулзаад Солонгосын шөнийн захын гудамжаар явах гэж байна. Эндээс 9 жор юм авч идэн. Ваа, ингээд дахиад махнууд байна. Ваа. Chicken байна. Chicken. Оо, энэ нөгөө зайрмаг шүү дээ. За, энэс дараа авч идэн шүү. Энэ нөгөө юун дээр шууд ингэ ичдэг зайрмаг байна. Энэ шарлагнууд байна. 하시면 3개 10,000원에 드립니다. 3개 10,000원. 오. 오. Аа. За, ингэж хийд юм байна. Ингэж шууд шараад халаагаад өгчт юм байна. За, бид хоёр одоо хавчны мах идэх гэж байна. Энэ гэхдээ айгу жижигхэн хавчин тий. Ягаад тийм байгаа вэ? Хүүхэд нь юм уу? Угаасаа юм жижиг юм уу? Хавчийг солонгосоор юу гэдэг? А? 고기 고기. 고기, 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 고기. 이거 하나씩 얼마예요? За, хавчаа авчлаа. Айгу жижигхэн хавч байна. За, бид хоёр хавчаа авсан. Хавчаа аваад одоо энтэйгээ бас ганцхан юм идэх гэж байгаа сонирхолгүй. Тиймээс дахиад нэг өөр юм авч идмээр санагдсан. Тэр юу вэ гэхээр, за, яах ч нэ гэхээр Солонгосоос нэлээд алдартай байдаг гахаан дотор гизэр хийсэн хоол байдаг. Тэрийг авах гэж байна. Тэгээ бид ирсэн байна. Одоо ийш орж үзье. За, энэ байна. За, ингээ ерөнхийдөө солонгосууд ингээ өөрсдөө хийсэн гэдэг айгүй хийддэг. Оо, мэндэлж байна араа. За, энэс нэгийг авчи. За, энэс нэгийг аваад тэгээд Солонгост ирсэн юм чинь ерөнхийдөө Солонгос мандаринаараа алдартай болохоор мандарины juice авах гэж байна. 첨가물 전혀 없는 100% 원액입니다. Биш, манайхан айгүй сони юм олж харлаа. Бид хоёр юу вэ гэхээр эн чинь ингээд ийм юм байна. Одоо харуулъя. 안녕하세요. 네. За, ийм юм байна. Ийм нэг бондгор юм байна. За, 매운 거 буюу энэ болохоор халуун ногоотой, халуун ногоотой, халуун ногоотой. Энэ болохоор 안 매운 거 буюу халуун ногоогүй. Ийм байна. 네. 네, 안 매운 거 샀어. 자, халуун ногоогүйг нь авчин. За, одоо хийж үзүүлчих. Оо. 어, 이거 үнэхээр аим цоглог хийд юм байна уу? Ажлыг бол нэрээ. За, ямар ч тач хоолоо авах гэж байна. Үнэхээр цоглог байд юм байна. 감사합니다. 맛있게 드세요. 네. За, ах дүү хоёр өнөөдөр хоолоо авлаа. Чи яага инээдгүй юм бэ? Чи инээгээч чи. 아니. 왜? За, одоо бид хоёр 잘 맞는다고. нааш. Бид хоёр одоо энийг авч яваад иднэ. Идэхдээ ямар ч дуу гаргахгүйгээр идэндээ чадахгүй байлаа. Биш, яг дуу гаргаж болно. Юм ярихгүйгээр идэх шүү заа юу. За, манай дүү санал болгосон юу вэ гэхээр Солонгос улсад dog буюу нөгөө цагаан будааны гурил маань айгүй их иддэг. Тэгээд тэр dog той маш гоё амттай усаа. Черри нь болохоор ерөнхийдөө шууд дангаар нь dog идэж чаддаггүй. Чи инээхгүй мүү? Чи инээхгүй. Тэгээд dog ыг илүү амттай идэхийн тулд ийм жимстэй dog байд юм байна. Тэрийг идцгээе гэж бодлоо. За, ийм dog нууд байна. Ийм жимстэй. Ийм dog байна. Ингээд, ингээд, ингээд бас ийм гүзээцгэнтэй буюу strawberry байна. Ийм яс олон жимстэй байна. Ингээд тэр ингээд өөрсдөө шууд хийгээд ийм байна. 네. 유튜브에서 올릴 거야. 어, 맞아요. Subscribe 너무 좋다. 뭐라고 쳐야 돼요? 체리 킹. 체리 킹. 체리 킹? 예, 원정. 체리 킹. 체리, 그 과일 체리? 네, 맞아요. 과일 체리. 그리고 킹이요. 킹? 네, 킹. 네, 맞아요. 제가요. 하나, 둘, 셋. 체리 킹. 체리 킹! 네. 감사합니다. 네. 네. 갑시다. За, хоёр солонгос нэр subscribe даруулж штэ. Сонслоо сая. Cherry King гэд. За, одоо хоёулаа гэртээ ирж хоолоо идцгээе. За, сайн байцгаана уу. Ингээд бид хоёр, дүү бид хоёр мукбан аа хийх гэж байна. Тэгээд мэдгүй яагаад ч мукбан үзээ ингээд шивнэж ярьд юм бэлээ. Ингээд шивнээд ярьд юм бэлээ. Авсан бүх юмнуудаа ингээд тавьсан байна. Өмнөх part 1 дээр хаанаас авснаа харуулсан. За, одоо бүгдээрээ идэж үзгэлье. За, хоёулаа энэ чи идэхэд эзнийхаа дараа оноо өгнө шүү, заа юу. 10-аас тэдэн оноо. За, хоёулаа юунаас нэгэлж идэх үү? За, энэ их сонирхолтой байгаад байгаа юм а, тий. Энэ хавч байгаад байгаа. Одоо та бүхэнд харуулъя. Энд чинь монжол могоо яа шүү. А, манай дүү нэрээ солонгос хэлтэй. Тэгтээ бас монголоор ярьж чадна. Монголоор юу гэсэн бэ сая? Монголоор юу гэж хэлсэн? Жоох идэнэ гэж хэлсэн үү? Юу гэсэн бэ сая? Аха. Жоохны. Жоохныг л идэнэ гэж хэлсэн гинэ. Солонгос сурдаг болохоор дандаа солонгос хүмүүстэй ярьсан. Шууд ярихдаа солонгосоор ярьж чаддаг шүү дээ. Монголоор бол ойлгоно, тий. За, одоо энийг хайлыг зэрэг хазж үзье. Маа. За, байж гараа. 1 2 3. Дэжгүй шүү, тий? Аа. За. Энэний том нь ид юм бэлээ. King. Энэ том нь болохоор бүр ингэж зориултын хайчаар ингэж гарыг ингэж хаглангуудаа дотроос ингээд татангууд махан гараад ирт юм лээ. Энэ юм хөөрхөн. За, хоёулаа энд оноо өгье. 10 ононоос хэд оноо өгөх вэ? Амт нь ямар шиг санагдсан? 6. 6? 6. За, 6. Би ч гэсэн адилхан. 6 оноо өглөө. За, одоо дараагийн идэх юм. Алинаас идэх вэ? Энэ хоёр юм байна. Энэ болохоор гахаан дотор махаар хийсэн. Энэ болохоор надад хэлэхэд бол дотор ингээ будаа мудаа орцсон. Тэгээ дээрээ бислэг мэслэгтэй гэж бичлэгэн дээр гарсан, тийм. Өмнөх бичлэгийг харуулъя. 네, 안 매운 거 샀어. 자, 하던 거 өнгөг авчин. За, одоо хийж үзүүлчих. Бүр ингэж яхад бүр гал малаа шарж агаад хийсэн болохоор энэ юугаар хийснийг сайн мэдэхгүй. Гэхдээ асуугаад бол дотор нь будаа мудаа орсон гэсэн, тий. За, одоо бид хоёр сонголтоо энэ хоёр алийг идэх үү? Дүүдээ сонголтыг өгч. За, алийг идэх үү? Нэг л. Энэ гахаан дотор мах уу? За. Сэрэ. Баяр үн соустай юм биш үү? Соустай юм байна. Соусын Тэгээд зад. ингэ сая хийсэн, энэ ч гэсэн ийм юм чи. Тийм үү? Адилхан гэж юу? Өөр баха. Энэ гавчны мах халуун ногоогүй л юм байна, те. Энэ өөр шүү дээ. Өөр ээ. Үнэ шүү дээ. Аа, энэ жоохон халуун ногоотой юм шиг. Тийм ээ, те. За, юутай ч ингэ тавьчих. За. За, хоёулаа эхлээ хатгая. Гахаан дотор мах доор юм юутай юм байна. Доор юм юутай байцаатай ашгүй. Байцаатай нэ гэдэг чинь ерөнхийдөө гоё. За, бэлнэ үү? 1 2 3. Манай дүү энэ удаа 6 оноо өгч чадахгүй байгаа заяа байж үзье. Одоо чи 6 оноо өгөхгүй, те? Өгөх юм уу? За, 6 оноо биш ээ энэ чинь. 6 оноо биш ээ гинэ. Тэгвэл хан соустай нийтж үзэтгэе заяа. Чи харин ногдоод идэж чаддаг лөө? Хөөс, энэ номд Гэт юм соустай байна. Өө. Энэ 6 хоноо авахгүй. Тэ? Энэ 6 хоноо авахгүй. Гэтэ зүгээр агаар нэг гоё иднэ. Тийм. Тэгэхээр цаана нэг сонио амт байгаад байна тий. За, чи оноогоо өгөөрэй. Наашаа сууж байгаа. Ингээ зүгээр идэгтээ 8. Чи энд 8 оноо өгөх гэж байгаа юм уу? Үгүй, энэ соустай хамт идэхлээр нэг дөрүүл юм шиг байна. Аа, соустай хамт идэхдээ арай дээр амттай болж гэж бодоод байна уу? Аны соустай идвэл доор. За. 10-аас 10 оноо авах юм бол 최고 буюу хамгийн сайн гэсэн үг. 10-аас 8 болон ингээ доошлох тусмаа муу юм гэсэн үг байхгүй юу? За, тэгэхээр хоёулаа дахиад яа. За, энд хэдэн оноо өгөх вэ? 10-аас 5점. 5점 буюу 5 оноо өгсөн байна. Бас ч гэж гайгүй шүү. За, одоо би оноогоо өгье. Би болохоор 10-аас 3. Нэг тийм нэг сонио амт байгаад шүү дээ. Нэг тийм гоё биш. Тийм амт байгаад байгаа байхгүй юу? За, одоо идэхээс өмнө дараагийн хамгийн гоё гоё ч байх. Би идэж үзсэн ч биш тий. Айгу сонирхолтой харагдаад байхгүй юу? Дараагийн юм энэ маань ийм. За, энийг идэж үзэхээс өмнө бид хоёр уух юм авсан байгаа. Тэр уух юм нь болохоор мандарины juice. А нөгөөд нь болохоор бүр сонин сүүтэй мандарин. Сүүтэй мандарины juice байгаа. Сүүтэй, хараа. Тэгэд уухаас өмнө сайн сэгсрээрэй гэсэн. Одоо аяла сэгсэрцгээе. Оо, шарамгт болж. Энийг бас хайлан гид сүвдэх хийдэг тий. Уусаа Уцгаа идэхгээл. Иддэг юм чинь гэж юу? Оо, за. Ийм байна. Ийм улбар шарамгт болж тийм ээ. За, чи уучаад оноогоо өгөөрэй заа юу. За. За, шууд амталсан. Амталсан бол одоо би оноог нь асууя. 10-аас хэд оноо вэ? 8. 8 аа. 8 гэхээр чинь би бүр ууж үзмээр санагдчих штэ. 10-аас 8 оноо. За. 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 Энэ shake тэй. А, shake тэй адилхан байна тийм, нөгөө orange нэр бодоод байсан, shake чинь нэг сүүтэй болж игээд заримдаа мөсцөс хийждэг штэ тий. Тэгэхээр за, би одоо үзэж чинь яг манай дүү 10-аас 8 оноог өгч чадчихгүйг хамтдаа үзцгээе. 10-аас 8 хүрэх юм уу? Яаж яг миний style болохоор ч гэсэн. Аа, нэр чиний style болохоор. За, манай дүүгүүд бол 10-аас 8 байна. За, 10-аас 8 8. Ер нь бол хөөрхөн амттай юм байна. Хэдүүлээч бас хийж идэж болох юм шүү дээ. Мандарина mixer дээр дээр нь босон сүүгээд болоо юм биш үү? Тэ, ер нь бол. За. За, ингээд амаа нэг жоохон хүүт юм уу? Чи дахиад нэг болох уу? За, okay. Тэг чи 10-аас 8 оноо өгчөд ягаад дахиж уухгүй байгаа? Зүгээр. Зүгээр л. За, одоо яла дараагийн маш сонирхолтой юм идэж үзье. Юу авснаа баг мэдэхгүй. Надад дотроо будаатай л гэж хэлсэн. Яг үнэхээр будаатай юу, будаагүй үзье. За, сэрийг аваад. За, энийга. Оо. Ийм юм уу? Нэг сүртэй. Сүртэй нэр л хараа. Нэр л юу орох юмд бол орсон юм байна хараа. Харж байна манайхаа. Нэр л будаа дотроо л хяам орсон юм байна за эз. За, ахны нэг ингээ хатгачих. Хатгаад аваарай. Аа, зүйтэй. За, баярлаа. Жог ингээ ойртуулчих. Ингээ гойжуулахгүй дээр. За, бид хоёр одоо энийг амталж үзэх чинь яг үнэхээр гоё болов уу гэдгийг хамтдаа шалгая. Энэ миний амд багтах болов? За, үзье. Ихсэн. Ам зууралдаад байт юм яа. Тэ? Будаага жоо албаар ингэж ийм хүч игэнж байгаад ингэ барьцалдуулдаг ах л та. Шинэ шанс байхгүй болсон юм. Тэгэхээр гадуура дахианы махтай юм. За, хэд оноо хөө? Сарвас. Анаа хөтөлцөө байна уу? Ер нь дайжгүй байгаа. Гоё ирнэ. За, гоё ирнэ. Будаан жоохон ингээд нэлцаацсан байгаа тийм тий. Хэрвээ будаан нэлцаагаагүй ингээд арай нэг бутрамтгай хийсэн бол гоё болох байсан тий. За, хэд оноо? 10-аас 10-аас дон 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 дон. 2,000 years later. 4 4점? Маш бага оноо өглөө, 10-аас 4 гэсэн. Одоо миний хувьд, Черигийн хувьд болохоор 10-аас 6 7-ороо дөхөн шүү. Ер нь бол 6 7-ороо дөхөн шүү. Тэгэхээр хараа, хүн бүхний амтлах мэдрэмж нь өөр байгаа байхгүй юу те. Okay. 아니 안 맵다고 했는데 뭔가 조금 매워가지고. 아, 이거 안 매워 그랬는데 근데 좀 매워. Манайд уул нь халуун ногоогүй гэчээд жоохон халуун ногоотой байна гэж чинь. Гэхдээ энэ надад бол нэг халуун ногоо байхгүй. Амтдахгүй байна. За, нөгөө хавчнаасаа дахиад идмээр санагдчихлаа. 아니 이거 다시 먹어. Чи наадхантай хэдэн оноо өгчлөө? 8 билүү? Үгүй ч ундаад 8 оноо өглөө. Энд хэдэн өглөө айлаа? 5 оноо гэсэн. Зүгээр би нөгөө черийн зүгээр дог идэж чаддгүй болохоор ийм жимсний хоцтойг авсан байгаа. Тэгээ энийг одоо бид хоёр идэж оноо өгөх гэж байна. Одоо десерт юм да. Десерт юм да. За, үнэрийг нэмж та. Ямар юм? Яг байтэр дог юм. 떡 냄새가 강해. А, за. Ийм юм байна. Энэ доор юм цагаан. Ийм. За. Мэ. Аваарай. Энэ гоё юм шиг байна. Э? Гоё юм шиг байна. Харин тий. 10 оноос хэдэн оноо авч чадах вэ? За. За, бэлдээрээ. Хасаад бэлнэ үү? За, хацгаая. Манай ч шууд газ хоёр хазаад ахын хувьд гоё юм. Нүд мүдний айгу цогдог болчихоо. Аа, гоё юм шиг байна. Ма бүгдийг идчихлээ. За, би бол нэг айхтар оноо өгөөд идэггүй. Гэхдээ энэ удаад бол үнэхээр өндөр оноо өгөхөөр байна. Энэ удаад оноо 10-аас дүн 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 8 оноо авлаа. 8. 8 оноо авлаа. 8 оноо авсан шүү. Бүүм. За, одоо Цолмон дүү маань оноогоо өгөх гэж байна. 10-аас хэдэн оноо вэ? 10. 10-аас 10 аа. Хөөх, энэ гэхдээ Үгүй яг ийм юм дээр ийм догн дээр orange ны нэг гоё тийм юм тоглохоор гоё. Гоё, айгу гоё юм байна энэ. Энэ дээр энэ доотлох нь айгу гоё юм бүтээгдэхүүн орсон бол айгу гоё юм байна те. Бүр гоё юм. Одоо зөөлхөн юу муутай наа ийм. Тэгээд айгу юм ингэж шүүслэг болох айгу гоё байна. За, тэгээд бичлэг ерөнхийдөө энэ үрээд дуусч байна. Удахгүй дараагийн удаа бас нэг гоё амттай юм идэнэ. Тиймээс хамгийн гол нь өглөө бүр яах ёстой лээ? Ус уу. Ус уу. За, ингээд дараагийн бичлэг хүртэл уулзлаа. Түр баяртай. Соломон баяртай гэж баяртай.